Nana's Kids Club драмын дугуйлан маань хичээлийн шинэ жилийн мэндийг та бүхэндээ хүргье. За, та хэдэн маань хичээл ном сайн онц сурцгааж гин үү? Хичээлдээ ороод жигдэрцгээсэн үү? За, тэгвэл 10 сарын 14-ний 14 цаг 18 цагуудаас Nana's Kids Club драмын дугуйлангийнхаа хичээлийн шинэ жилийн нээлтийг эхлүүлэхээр шийдлээ. Үндсэн хичээлийнхаа хуваарийг харж байгаад аль боломжит цагууд дээрээ 7 хоногийн 2 дахь 4 дахь хагас сайн өдөр та бүхэн маань Найнатайгаа цугтаа өөрийн нуугдмал авьяас билгийг хөгжүүлэх, хэл яриагаа түгшрүүлэн сайжруулах, мөн өөрийн дотоод ертөнц дэх гайхамшигтай мэдрэмжийг гадагшаа хэрхэн зөв илэрхийлж Nana's Kids Club-ийн найзуудтайгаа контент, reel, кинонд хамтран тоглож өөрийнхөө нуугдмал авьяасыг нээн илрүүлэхэд чинь бид бүхэн туслахад бэлэн байна. Та бүхэн яараарай.